than 3 million. 2011 оны 3 дугаар сард ерөнхийлөгч Башар Асадын эсрэг баслагаар эхэлсэн иргэний Даниэл Мас өнөө хүртэл сэрийн 3 сая гаруй иргэд эх орносоо дайжаад байна. Нэгдсэн үндэсний байгууллагын дүрвэсний асуудал эрхэлсэн агентлагийн мэдээн дурдсанаар өдөртөө хэдэн мянган сэр иргэд хил тавч хөрш сэрвэлдэх орнуудад хорогдох байр дүрвэсний хоорнгуудыг зорж байгаа юм. Турк, Ливан улсууд хамгийн олон тооны сэрийн дүрвэгчийг хүлээн аваад байгаа. Тэдгээрээс гадна Йордан, Ирак болон Египт улсуудад ч цөөнгүй тооны сэр иргэд толгооргодож байна. Дөрөвсөн энэ гинтийн давлгаа хүлээн авахч улс орнууд үлэмж хэмжээний улс төр нийгэм эдийн засгийн асуудалтай тулгарч байгааг мартаж болохгүй. Тухайлбал, Сэрийн дөрвөсөд Ливан улсын хүн амыг 25%, Йорданыхыг 10%-аар өсгөж байна. Хилийн чандах Сэрийн дөрвөсдийн 20% дөрвөсдөд зориулсан хоорнгуудад амьдарч байгаа бол үлдсэн хувь нь байр хөлсөлж эсвэл нутгийн иргэдийн гэрч толгоорогдож байна. Ажлын байрны тоо хязгаарлагдмал учраас дөрвөсдийн санхүүгийн байдал үргэлжлээд хүндрэлтэй, төгшөөртэй баталгаагүй байдаг. Дөрвөсдөд зориулсан хөтөлбөрийн зах зээлийг нээж өгөхгүй бол тэд цаашид ч хүндрэл асуудлуудтай тулгарсаар байхолно. Зөрчил мөргөлдөөний хөлд хамгийн ихээр хохирч байгаа нь хүүхдүүд. Хилийн чандах Сэрийн дөрвөсдийн тийм хагас нь хүүхдүүд юм. Тэдгээр хүүхдүүдийн үндсэн хэрэгцээг хангах сургууль цэцэрлэгт хамруулах нь улс орнуудын томоохон сорилт болж байна. Ливан жишээлбэл сургуулийн насны 385 мянган дөрвөгч хүүхдүүд байгаагийн 90 мянгаыг нь сургуульд хамруулсан байна.